Танаа гэртээ хэрэглэхээ болсон Univision-ы хуучин төхөөрөмж байгаа юм биш үү? Эсвэл хуучиргаар нь хайчихсан юм биш үү? Цахилгаанаар ажилдаг бүх хэрэгслүүд электрон хаягдал бөгөөд тухайн хаягдал нь материалаас хамаарч байгальд шингэхэд 1 сая хүртэлх жил болдог байна. Тэгвэл Univision компани электрон хаягдлыг бууруулах зорилгоор 12 жил болж ашиглалтаас гарсан төхөөрөмжүүдээ эргүүлэн татаж дахин боловсруулалтад оруулж эхэллээ. Төхөөрөмжийн дотоод эд ангиудыг электрон төхөөрөмжийн засварын сэлбэгт ашиглах бол гадна талын хуванцар хэсгийг дахин боловсруулалтад оруулан тусгаарлагч буюу Rebar Spacer хийж тухайн бүтээгдэхүүнээ барилгын арматур ивэс болгон ашиглаж байна. Анхнаасаа бол хэрэглэгчдийн гар дээр байгаа цахим тоног төхөөрөмжүүд нь цахим хог хаягдал болохын хэрээр байгаль орчинд учруулж байгаа сөрөг нөлөө бол байх боломжтой маа гэж үзсэн учраас яг бид нар өөрсдийнхөө хэрэглэгчдийн гар дээр байгаа тоног төхөөрөмжүүдийг хэрхэн дахин боловсруулж болох вэ? Магадгүй дахин ашиглах энгийн хог хаягдал болохоос нь яаж өршин сэргийлж болох вэ гэдгийг судалж энэ төслийг эхэлж байсан л да. Тэгэхээр энэ төслийг хэрэгжүүлэх явцад бол харин шийдлийг боловсруулах, уг шийдлийг хэрэгжүүлэх тал дээр маш олон талын оролцоо бол чухал байсан гэдгийг дурдмаар байна. Энэ оролцогч талууд бас байгаагүй бол магадгүй энэ төсөл амжилттай хэрэгжихгүй байсан байж магадгүй. Тэгэхээр маш олон талын хамтын хүчин чармаалт, хүчин зүтгэлийн үр дүнд бол бидний энэ төсөл амжилттай хэрэгжиж байна. Технологийн дэвшлиг дагаад тоног төхөөрөмжүүд хуучирч зах зээлээс арчигдаж байдаг. Unitel Group Univision-ийн бүтээгдэхүүн үйлчилгээтэй холбоотой ашиглагдаж байгаа хуучин цахилгаан хэрэгслүүд цахим хог хаягдлыг нэгдсэн байдлаар удирдах, цаашлаад хүрээлэн буу орчинд учруулж байгаа сөрөг нөлөөг багасгах зорилгын хүрээнд энэ төслийг анх хэрэгжүүлж эхэлж байсан. Хуучин төхөөрөмжийг дахин боловсруулах үйл ажиллагаанд Univision компани төдийгүй ногоон орчныг бий болгон их дэлхийгээ хайрлан хамгаалахад зорилго нэгдсэн хэд хэдэн байгууллагууд гар бие оролцсон бүтээлцэж байна. Univision компаниас Univision-ийн төхөөрөмжийн гадар хуванцар хайрцгийг дахин боловсруулах боломжтой юу гэдэг асуулга ирснээр энэхүү ажил маань эхэлсэн байдаг. За бид энэ ажлын хүрээнд нэгдүгээрт нь дахин боловсруулах боломжтой юу гэдэг талаар судлах, хоёрдугаарт нь дахин боловсруулсан бүтээгдэхүүнээ байгальд ээлтэй байдлаар хэрхэн ашиглах вэ? За гуравдугаарт нь энэ өөрөө нийгмийн хариуцлагын өрөөнд ямар ажиллах вэ гэдэг дээр анхаарсан. За үүний үр дүнд болохоор чанарын хяналтын багтаага хамтраагаад энэхүү хуванцар материалаар барилга угсралтын ажилд ашиглагдах арматурын ивэс гэдэг юм жижигхэн зүйлийг хийж үйлдвэрлэлд оруулсан байдаг. Манай компани хувьд энэхүү үйлдвэрлэсэн спейсрээ худалдаж аваад өөрсдийн төслүүд дээрээ ашиглаад нийгмийн хариуцлагын хүрээнд ингээд ажиллаад явж байна. Ашиглага болсон хуучин төхөөрөмжүүдийг цуглуулж тээвэрлэх ажлыг Univision компани хариуцж байгаа бол үүний дараагаар цэвэрлэх болон задлж ангилах ажлуудыг EcoWaste компани гүйцэтгэж байна. Харин ангилж ялгасны дараа гадна хуванцрыг хайлуулан барилгын тусгаарлагч хийлгэхээр хэв хавшуул компани үйлдвэрлэлөө шилжүүлдэг байна. За байгаль орчинд ээлтэй бизнесийн үйл ажиллагааг дэмжих хүрээнд бид Univision компанитай хамтарч ажиллаж байна. Тэгэхээр Univision компани манай компани нийгмийн хариуцлага компани үйл ажиллагааны бодлого маш сайхан нийцэж байна. Тэгэхээр энэ хүрээнд бид энэ эдгээр бүтээгдэхүүн болох хуванцар арматур өндөрлөгчийг бол ингээд үйлдвэрлэж байгаа. Тэгвэл яг хөө энэ бүтээгдэхүүний үндсэн түүхийд болох тэр хуванцрыг Univision компани цуглуулад тэгээд тэрийг ангилаад манад ингээд нийлүүлж байгаа. Тэгэхээр нийлүүлсэн бүтээгдэхүүн нь яг хөө дахин боловсруулагдаад ийм түүхийд бүтээгдэхүүн болоод энэ ингээд эцээр л шүү дээ. Очиж байгаад бид баяртай байна. Бид Univision компанитай ингээд хамтаа ажиллагааг эхлүүлж байгаад нэгдүгээр бас баяртай байна. Хоёрдугаар тэгвэл бидний үйл ажиллагааны бодлого, чиглэл, зорилго маань нэг байна л да. Тэгэхээр тэнд бол ингээд жишээ нь байгаль орчноо хамгаалъя тийм ээ. Хаягдлаа ингээд дахин боловсруулж байвал энд биднэрт бэлээхэн яг хөөхлөөр дахин боловсруулж байгаа бааз суурь байна. Тэгэхээр бидний нөгөө хамтаа ажиллагааны нөгөө зорилго чиглэл маань энд ингээд огтлцож байгаа учраас бид бол ингээд ажиллаж байна. Цаашдаа ч бид олон чиглэлээр ногоон ирээдүй, ногоо эдийн засаг, байгаль орчны ээлтэй байх чиглэлээр хамтарч тодорхой ажлуудыг хийх болов гэж итгэлтэй байна. Электрон хаягдал нь эрүүл мэнд байгаль орчинд хортой хаягдал хэдий ч бараг бүхий л хэсгийг нь дахин боловсруулж ашиглах боломжтой байдгаараа онцлогтой юм. Univision компани электрон хаягдлыг дахин боловсруулах санаачлаг гарган бусад байгууллагуудтай хамтран ажиллаж байна.
Хэрв танаа гэртээ Univision-ы ашиглахаа болсон хуучин төхөөрөмж байдаг бол та Unitel-ийн үндсэн салбаруудад төхөөрөмжөө авчирч өгөн байгаль дээлтэй сонголт хийгээрэй. Эсвэл Univision-ы шинэ Android төхөөрөмжийг авч байгаа бол суурилуултын ажилтнанд хуучин төхөөрөмжөө өгөх боломжтой юм. Их дэлхийд хайртай байцгаая.